өтгөрлө би шуул цохойлын бүхэн хувилбар M+ улан мөн ном E-san зэрэг аппликейшнд нийтлэгдлээ. Японы жигтэй домог яруунд хайшакусама. Сайн байцгаана уу? Намайг харуу гэдэг. Би та бүхэнтэй намайг багвахад тохиолдож үлсэн эвгүй ядлын хуваалцахыг хүссэн юм. Япон нэгэн тосгонд хөөхд тагнаддаг өндөр имэгтэй таларх домыг ярэг сонсч байсан нь. Сонсч байсан бол та одоо бодит явдлыг сонсох гэж байна. Тэр өндөр имэгтэй цавцагаан урт таашин замсдаг. Паса, то, по по, по, по гэх ави гаргадаг. Би кэр бүлэрийн гадаадд амьдэрдэг юм л таа. Харин өвөө эмээ маань Япон нэгэн бойдхон тосгонд амьдэрдэг. Цон болохоор л аав ээж минь намайг өвөө эмээгийн төлд төдөөх байсан юм. Тэд тосгоны цахад хашаа байсан тамдэрдаг. Арын хашаа нэлээд том. Би тэнд них тоглох дуртай байж үлим. Намайг очих бүртээ өвөө эмээ хоёр майна. Намайг их эрхлүүлдэг байсан. Цур ганц ажхуун болохоор агачхуудтэй. Би тэдэнтэйгээ хамгийн сүүлд 8 нас та байхдаа уулзсан юм эн цаг зэнгээд гол ярианд орё гэж бодлоо. Тэр жил аав ээж минь намайг өвөө эмээдэр үлдээгээд өөрсдөө амралт руу явсан юм. Тэдний яван гот би шууд нөгөө тоглох дуртай арийн хашаа руу гон тоглохоор явлаа. Харин өвөө эмээ хоёр байшин дээр үлдсэн. Би хэсэг тоглож өөрийгөө цугаацлж байгаадаа ядраад өвсөн тэр хэвдэж байлаа. Японы тэнгэр ямар хөдсгөлөнтэй харагддаг гэж Яг энэ үед би их хачин чмее сонс юм. Яг л по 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 гэх эмэгтэй хүний хоолой шиг сонсогдсон. Би жаахан байсан болохоор нэг их тоогоогүй юм. Гэсэн ч өнөөхөө по по гэх чмее сонсогдцоор байла. Би маань зарс хийж үгүй хин ийм чмее гаргаад байгааг мэдэхэр эргэн төрнө харахаар болсон. Хашаан дэр нэг дэрсэн малгаа харагдсан юм. Эхэндээ би зүгээр хашаан дэр тавьсан дэрсэн малгаа байна гэж бодсон ч Нэг их бодлого хашаанд төрвish хашааны цаа ногоог нь мэдсэн. Учир нь малгаа хнийхэн өмссэн эмшигл хөдөлж байсан. Ингээд малгаа хэсэг явсны эцэст хашааны завсрын тент доч уч уйд хашааны завсраараа наа тру ширтэж буу нүрийг боолж гарсан юм. Цав цагаан цараг эмэгтэй хүн байсан. Гэхдээ хамгийн солиот нь юг вэж тэр хашаа бүтэн 8 футын өндөртө Гэтэл тэр эмэгтэй малга хашааны дэйд эсгэр харагдчихвэн. Би тэр эмэгтэн өндрийг гайхаж хэсэгтэй зогтсон зогссоо юм ээ. Тэе м өндөр өсгөд готлоомсон байн гэж лв байхгүй. Гэтэн өрмөний тараа над руу ширтэж үйсэн нүрэ алга болж өнөө хачин авиж цаашлан бүдгэрсэр алга болчихсон. Би сандран гэрлүүгийн ороход өвөө эмээ хоёр маань галдгооны өрөөнд цайган угааж сууж байсан. Би ширэн ярд суугад Тэр хоёрт харсан бүхний ярьж гарсан юм. По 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 гэж дуугардаг гинхэлх үед өвэмээ хоёрын нүүрэнд их нэмсэглэл айдсар салэгдэж хоёулаа над руу хачин харсан. Эмээ маань чичирсэн гараараа аман тарахт өөнгө царайч нухацтай боллоо. Тэгэд өвөө миний гараас атхан миний хүү чи бид хоёрт явж худлаа хэлж болохгүй чи. Тэр эмгхтэй хэр өндөр байсан бэ? Хэмэн асуухт нь би арийн хашаа шиг өндөр гэж хариулахад өвөө үргэлжлүүлэн намайг асуултар бомбөдөж эхэллээ. Тэр хаан зөгсөж байсан юм. Хэзээ түүнийг харсан юм? Тэр чамайг харсан уу гэх мэтчлэн. Би түүний бүх асуултанд чадах чинь яриэл хариулсан. Тэгэд тэр шууд л том өрөө рүү явж орчихсон. Өвөө утсаар ярьж байгаа бололтой. Төвний яринуудыг би сонсож чадахгүй байсан юм. Тэгээд би имээргэн хартал имээ мээн байдгаран салганчихсан сооч байсан. Өвөө эргэж галдгонд орж ирээд би түр гарч хат ирээ. Арин миний хөгшин хааруу гараад байж уухаа. Ганц хоромж нүдэн салгаж болохгүй шүү гэж хэлэт гараад явчихлаа. Би тэдний энэ хариу үйлдэлт сандран ойлцохлов. Юу болтгоо би имээ гэхэд чамайг Хащсакусама харсан бололтой гэж тэр харуулсан юм. Би ойлгон эмээд ороочин эмээ хащсакусама гэж химбэ? Гэхдээ эмээ минь салгансан гараараа гараас минь атхаада санаа бүузоо өвөө чи чамайг хамгаалнаа гэсэн. Бети галдгоны өрөөнд өвөө гэрэл хойвол чичрэн сууж байла. Эмээ надад хащсакусама гэж хим болох талаар ярьж өгсөн. Их өндөр болохоор хашшакусама гэж нэрэлсэн гэнэ. Япон оро хашшакусама гэдэг нь 8 футын өндөр гэсэн үг. Эмээ үргэлжлүүлэн. Эрт дээр үед түүнийг намдар нээлж аваад тосгоны захад байдаг сүурсэн балгас төржлац тац байсан юм. Тэд балгасын дөрвөн талд чицог их буддын шашны жижиг хөшөөг байрлуулж тавьсан. Ингээд хашшакусама бүрэн хоригдсан ч Нэг өдр хориос молтрын цогтчихсан гэдэг. Хэрв хаашакусама гарсан бол итгэх хөнийн дотор хөвдөг. Амгийн сүлд 15 жилийн өмнө хаашакусама нэг охинд харагдж өнөөх охин нь хоёр хоногт насварсан юм. Энэ бүх зүйл надд үнэхэр галзуу сонсогддож байсан болохоор би итгэх хэсэгтээ нэрглэцэж байла. Удалдгүй өвөө нэг хөгшин эмийг дагуулan буцч ирсэн юм. Эмээ кунг... Эх, дээ тэр хамта, эмэ эмэ би эмээ өөрийгөө Кисан гэж танилцуулв. Манай наад тавэр их тэвггүй хөөхд байхны чинь ингээд гард минь жижигхэн урчээсэн цасаадгуулла. Тэгээд тэр өвөтэй хамт дээд давхрал руу гарсан. Би харин нэмэтийн галдгооны өрөөнд үлдлээ. Эмээ би Бидсмарын гэхэд эмээ минь намайг дагаж угаалгын өрөө рүү хүртэл хамт явсан. Харин би дотор нь яг л өөх гис буурийн зулзгах шиг их хайчвсэн. Хэсэг хугацааны дараа өвөө кейсэн хоёр намаг дэд тавхрын унталгын өрөнд оруулсан юм. Цонхыг санин горхаасан байх ба дээр нь миний мэдхгүй ус хэр нэг зүйл биччихсэн байсан. Өрөөний дөрвөн болонд тавс хийчихсэн эсткануудыг тавьсан байх ба баруун талын эсткааны хажууд будтайгийн хөшөөч мөн харагдсан. Бас өрөөний голд тод зэнхэр өнгийн хувчныг мэн тавьсан байла. Энэ зэнхэр хув нь юунд хэрэг болох юм бэ гэж намайг асуухад өвөө бие засмар ойл энд бие засаарэ гэж хариулсан. Кэсан намайг орон дэрсоолгаад одоо нар шингэ гэж байна. Намайг анхааралтай санс. Чи энэ өрөөнд маргааш өглөө болтол байх ёстой. Өглөөний 7 цаг хүртэл юу ч болсон бай энэ өрөө нас гарч болохгүй шүү. Тэр болтол өвөө минь хоёр чин чамтай ярихгүй бас уулзахгүй. Дахиад бадтгах хүүднэс нэг хэлчихэ. Юуч болсон энэ өрөөнөөс гараад үзээрэй. Гэж маш ширүүн өнгөөр хэлсэн болохоор би хөөл толгойд өгөхөсөөр юуч хийч чадаагүй. Оо миний өмнө өвдөглөж суугаа та. Миний хүү чи саний хэлсник ягшдал бийлүүлэх ёстой шүү. Төونی чамд өгсөн цаасыг өөрөөсөн битгий холдуулаарай. Эрөө ямар нэг зүйлт тохиолдох юм бол бүрхэнтэл залбираад байт юм шүү. Бас бидний гарах үед хаалгыг дотроос нь түгж ярэ. Ингээлэ. Ингээд тэд журууноос гаран бэч ундлахын өрнө хаалгыг дотроос нь дангандэл түгжлэм. Вэдэхээс нэсэн болж дотор минь муухайр гэж эмигийн үлдээсэн оныг гээри бас цоошигч идэж чатаагүй. Надад яг л шорон туга мшиг мэдрэмж төржвэснэг ноох юм. Өөрийг өрөвдөн орон дэрхэвдэж байгаад унтат өгчсөн байваа. Удалгүй. Тог тог тог. Хемэн ямар нэг зүйл тогших чимээ нар бисэрсэн. Цагруу харвал шөнийн нэг цаг болж байла. Энэ үед л би энэ цонх тогшиж байгааг ойлгосон. Хүтэх хүлсмэн урсаж зүрх цээжнэсэн усрээд гарчхаг нуг хэлтэл түр гэн цохолно. Гэн зүгээр л салхинаас улж гарч игэ ч юм ээ гэж өөргөө тайвшруулсан тогшиг чимэг дарахын тулд зургийн хаан дууг хүртэл эз дээр нь тавила. Тэгтэл гэн зонх тогшиг он больж өвөөгиймэн зүгээр өө миний ихөө Аанчин аамаа байгаа бол өөрөө нэг хаалгыг он голих жоо. Өвөн чамтаа хамт бай гих тулдсэ. Эн, өваган, <coughs> хэмэхэда, ауса, би 바이러스нда хар ирчирэ хаалгыг онгойлгохоор зүгэлсэн чи энэ өвөгийн туу биш гэдгийг би тэр дура мэдсэн юм. Өвөөхнээ дуугардэ өвөөг өрүүлчих. Химихэд өрөөний дөрвөн болонтойгоо стеканта давс аачмар хар өнгөтө болж байла. Би хаалга нас холдан айсната би мен салганж өрөөнд ирэхгүй бодтагийн хөшөөний өмнө хөвдөглөн кейсаны надад төгсөн өртгөр цааснаас Чан гатхан залбирч гарав. Пурханд гоочвэн. Намай кашшаг усамага саврачте. Пурхан мэн... мен хэмэн ойлгны хат хаалганы цанаас гарч ирсэн өвөгийн хоол. По. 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 Хими гавэ гарцалэгдэж цонхтогших чими дахин гарч ихлээ. Би Аидис тавтач хөшөөний өмнө мөрөгч ойл эн залбирч бав хязгаарч дуусахгүй юм шиг санагдсан энэ хар дарсан шүн эцэст нэг дуусаж цагаан хар бол өглөөний 7:00 болж байв. өрөөний дөрвөн болонд байх стакан татаас тасгар болчихсон байла. би алгуурхан хаалга нгоолоход өрөөний үүтэнд эмэ кейсэн хоёр намайг хүлээхэд зогсож байв. эмэ нулимс торслуулан ашгут эн чи минь цүүгэр вэ? Гэмэнэ намаг тэрэн авсан. Дашбог э, аавыг хоёрыг галдахын тууд жоож хараад би баярлаж бас гайхширлт төрс юм. Гэтэл өвөө гинт гаднаас орж ирээд хурдтай одоо явөх хэрэгтэй. Гэхдэн би гайхан өөдөнтөд очивл гадаа том хар фүргөн байх юм гин. Тосгоны хүмүүс байшингаан тойрооцогсч гэн над руу хараад тэрхүү юм. Юу нөх хүчэн тэрвэ эмэн шивэр аварга хилтцгэж байсан энэ форогон 9 хүний соодалтай ба намайг тойрон 8 том хүн суул харин жолоочийн хажуугийн соодалд кисэн суухантер миний зүүн талд сууж байсан ихч чичээстэ баларч байгаа юм байна гэхдээ их хэрэггүй те зөвхөрөл толгоогоо доошлуулад нүдэнэд яваарэ Бид тэр зүйлийг харахгүй ч чи харж магадгүй. Чамайг энтэй саяулгүй гаргах хүртэл явж ч нүдэд битгий нээгээрэй. Ингээлээ. Өвгийн машин урд харин аавын машин хойно явж гөр болов. Бөгд бэлэн болсны дараа гурван машинаас бүрдсэн цоваа хөдөлж эхэллээ. Бид цагт 20 км буюу түнэс доош хурдтай явж буй юм. Кесэ гавсны дараа кесэн яасан салдгов юм бэ? Инпэ... Гэж хэлээд амантаа майн уншаж эхэлсэн. Энэ үед би өнөөхөө унуху... по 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 па... гэх чимээг сонсов. Би гартаа кесаны өгсөн үрчгэр цаасыг чангатгала. Толгойгоо годайлсан байсан ч өрөөснөд нээх хальт харвал цавцаг ан таашинц салхинд сайлхэнэнэмэржуэлэ... намарч ойлаа. Хашшакусама Фургоныг тагаад гүйж явахынтер миний амьсхад авгцсан зүрхмийн дэлбэр хашаж булсан хажууд минь суужулсан ихч нүдээрээ гэхэд би чадах чинээгээр нүдэт таснаж өнөөх цааснаас тасаатгала үгээд л чихэнд гинц сонх тогшиж хэмээ дуулдахын сацу өнөөх по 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 гээвч улам тод сонсогдож эхэлсэн энэ төр зөвл фургоны зүүн талын цонхыг тогшиж байв Би түүнийг харахгүй байсан ч түүний цонх тогшиг болон гаргаж буй авигийн сонсч байсан юм. Форгон дотор эн чигт явах нь үнэхэр новшин санагдчих байваа. Хэсэг хугацааны дараа өнөх авигийн цонх тогшиг чимээ алга болж кисан бит одоо ая ойлхо болсон ба л та гэхэд форгон доторх бүхэн дуу алданд тайвширцгаас юм. Форгон замаас харан цогсож хүмүүс ч мөн буулаа. Ээч намайг гүйчрэн төврэ төйлж эхлэв. Өвөөм ээч фургон дотор байсан хүмүүст баярласан илэрхийлв. Кейсэн над дээр ирээд өнөөх хурч хэр цаасан өзөөлөөч гэсэн юм. Намаг хараа нээхэд өнөөх цаасан тасхар өнгөтэй болчихсон байсан. Оо та цоохёртэй. Ах хэрэггүй болсон. Ингээд тань юм хийгээж мэдхэв. Надхан хэсэгтэн биеэсээ бит хийсалг. Ингээд тэр надад дахин шин цас өгс юм. Ингээд бид шууд онгоцны бодлоор хөдөлсөн. Өвөө минь аачид биднийг гаргач өгөлөм. Онгоц хөөрөх үед аав ээж хоёр тавьширхад бич мөн дагаад тавьширлаа. Наам бүтэн өндөртэй юм хтээ юу? Гэж аав амандан бовтонад надад хандан Бэйний мэхтэн талаар төгс сонсч байсан. Чамайг том хэрэг хүм болсон гэдээ аав нь яриад өгөө. Төونی анхаарлыг татсан хүмүүс Японоос цогтж эргэж ирч чаддтгүй хүн лээ. Бие дага хүүхдүүдийг тэр хохирогчроо сонготог. Учир нь хүүхдүүдийг мэхлэхэд амрахан байдаг болохоор тэр. Харин цусны төрлийн хүмүүс нь хохирогчтой хамт байх үед тэр ялгах чаддтгүй гэсэн форумд байсан хүмүүс бол бүгд манай хамаатн садангод байсан болохоор хашшаку самаг тоорилдуулахын тулд тэд энэ дэрсэн юм. Хамаатнуудаа цоглуулхад баггүй хууц зорах байсан болохоор чамайг тэр өрөөнд шүнчин байлгахаас ураг байгаагүй. Гэсэн таа. Эцэсдээ би гэртеэ ирсэн ч эх хорондон очиж чадах аргагүй болсон. Эний явдлаас хойш би өвөө миегийн хараагүй. Би тэднэр үгүй 7 хоног болгон залгадаг байсан. Тэр явдлаас хойш 10 гаруй жил өнгөрсөн ч би мартачих чадаагүй л байна. Өвөө минь 2 жилийн өмнөд болсон. Тэр намайг оршуулх эсэлтэнд оролцож болохгүй гэсэн хатуу гэрээслэх үлдээсэн байсан гэж. Наад дотооч гониктай байдаг. Гурван ханийн өмнө эмэмээ над руу залахсан юм. Тэр надтай уулзмар baina. Намайг их санаж өнгөсөн. Би эмээгээс та ихэлтэй байна үү? Үнэхээр аюулгүй юу? гэхэд тэр 10-р жил боллоо. Хаада зүүгэртэ. Чи минь том болсон шүүтэ. гэсэн. Мэж дахин лавлаад. Гэхдээ эмээ хашаагүй сам үнэхээр гарч ирэхгүй үстэй гэхэд эми хариулаагүй хэсэг чимээг уулсны дараа по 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 их ч чимээ сонсгдсан юм орчлон бэлгүүнд далайн